2005 оноос хойш тасралтгүй 16 жил хичээлж байна. Дуу спорт бол миний амьдралын салшгүй нэг хэсэг л дээ. Намаг Баса үгийн мэмөр сүрэн гэдэг. Миний аав дугуйчин байсан болохоор аавыгаа дагаад дугуй спортыг сонгосон. Ер нь бол дугуй спорт бол төсвөрийн спорт. Одоо цаар тахалтай үед ч гэсэн бэлтгэлээ тасралтгүй ингээд хангаар явж байлаа. Ойролцоогоор бол өдөрт нэг дунджаар 2 цаг, 2-3 цагийг зарим хол одоо уртын бэлтгэл бол нэг 5 цаг, 6 цагийн юм бэлтгэл болдог. Одоо манай залуучуудын ганцаараа тахад тэмцээнийг тэмцээ ингээд хоорондоо ингээд тэмцэлтэн тий. Тэгээ ялна, төрүүлнэ гэсэн тэгж хараад тах шиг байна. Тэмцээн гэдэг нь яг ингээд тэмцэлдэх юм биш ээ. Чи юу сурсан тий? Бэлтгэл дээр юу хийсэн? Тэр болгоныг гаргаж тий 100% өөрийгөө шахаж гаргах боломж гэж хараад харах юм бол шал өөр. Онд анх Монгол улсынхаа түүхэнд элит англилд буюу мэрэгжлийн төвшөнд дэлхийн аврагт улсын Монгол улсынхаа нэрийг төлөөлж оролцсон. Гэсэн данс одоо ивент идэх байгууллагууд хомс байсан тухай үед би ер нь яг юу хийж чаддаг гэвэл тэрийгээ би харъя гэл тэмцэн дээрээ зориод орсон. Яг тэм яг хамгийн том чухал тэмцэн дээрээ төрүүлсэн. Хүмүүс бол хаанаас арсан чи юм бэ? Мундаг дуугаар явсан. Энэ дандаа л ер нь бол яг тэр 16 миний яг тэр нэг болох уу яах уу гэсэн заагаас хойш гарсан бүхэл юмнуудэд одоо миний манай энэ гэрт байгаа бүхэл юмнуудэд нэр чинь баггүй. Ямар ч эргэлзээгүйгээр шууд өөрийнхөө хувийн зардлаар нэг 10 ойролцоогоор Монгол мөнгөөр 15 сая явуулчихсан. Тэгээд тэр мөнгийг төлөөд ороод дэлхийн төвшөнд өөрийгөө сориод үтсэндээ бол хэдэж би тэр гаргасан мөнгөдөө харамсаж байгаагүй. Харин ч бараг иймэрхүү мөнгөөр үнэлэгдэжгүй тийм одоо юу гэдэг юм үнэлэмж үнэлэгдэжгүй тийм ойлголтыг бол өөртөө авсан. Яг ирээдүйнхээ бараг ирээдүгөө бараг нэг 15 Монголд мөнгөөр 15 сая төгрөгөөр бараг ирээдүгөө одоо тодорхойлцсон л гэсэн үг л дээ. Тэгэхээр хизээч тийм мөнгөөр үнэлэгдэхгүй зүйлийг одоо мөнгөний төгрөг Монгол мөнгөөр хэдэн төгрөг зарцуулаад авцсан. Би ч уул уурхаан инженери төгссөн. Тэгээд дугуундаг Ахмад Тамирчин маань бас уул уурхаан геологийн компанитай. Тэгээд тэр ах маань одоо тэгж хэлжсэн л да. Ахын дөө хаях шиг амрах юм байхгүй гэж ингээ хаяад амдэрлаа бодоод ажиллаагаа явж болно. Тэ чи эргэж хараад хизээч энэ үйшгээ чи хизээч буцаад дугуун дээр энэ амжилтаа чи хизээ хаа хүрэх чадах байсан бэ гэж үргэлж харамсна. Ахан тэгэж харамсдаг юм аа. Яагаад заавал энэ олон улсад гарах Монгол багийг байгуулах ёстой вэ гэсэн ганц юу үндэс суурь маань юу вэ гэхээр Белорус улсын багт бид нэр тавуула байдаг. Европ хүмүүс ингээд Монгол хүний төлөө ажиллана гэдэг бараг ингээд ажиллах ёстой гэсэн тийм бараг юм ойлголт байдаггүй юм шиг санаадаа санагдсан байхгүй. Ингээд ажиллах болоод ирсэн чинь манай тамирчин Монгол тамирчин маань амжилт гаргаад бүр өөрийнхөө хүчээр ингэж үтсээр гад төрүүлж байгаа байхгүй. Тэгэхэд л тэр тэмцэн дээр манай тэр залуугийн төлөө тэр бусад багийнхан хүмүүс ажиллах ёстой байхад ажиллахгүй л байгаа. Монгол тамирчин амжилт гаргах байхгүй юу? Хамгийн гол миний бодож байгаа зорилго. Тэгэхэд Монгол тамирчин амжилт гаргахын тулд ганцаархнаа хичнээн сайн байгаад эн чинь нэг хүний спорт биш, багийн спорт болохоор багийн сайн байж ич тэр хүн маань гарч ирэх ёстой. Би бүр эргэж буцалтгүй шийдсэн байхгүй. За Монгол хүм хэрвээ Монгол баг байсан бол би тэрчээ орчсон байна. Би тэрчээ тэр тэмцээнд орж ийн. Тэр Европуудын оронд Монгол хүмүүс орж ийн. Би бинийг ойлгоч ин. Тэр залуугийнхаа төлөө нэг ч гэсэн хүчийн жоохон ч гэсэн хүчийг нөөхинт бол би тэрчээ өөрийгөө золио явуучих хэрэгтэй байхгүй. Тэгэхэд тэр хүн нэг өдөр төрүүлээ маргааш нь дахиад төрүүлэх боломж байгаа байхгүй. Тэгэхэд тэгж төрүүлж чадахгүй. Нэг л өдөр төрүүлээл тэр хүн тэр тэмцээний ингээд дуусчихжээсэн. Тамирчин хүний ёс зүй гэж нэг юм байх хэвээр. Тэр нь өөрийнхөө хөдөлгөө амар
гүйжих хэвчтэй, явчих хэвчтэй одоо байгаа. Одоо ч гэсэн зарим спортыг хараад тахад тамирчинд ирж байгаа улсаас өгж байгаа тамирчинд ирж байгаа мөнгө нь тамирчиндээ ирэхгүй, тэмцээнийхэн зардалт хүрэхгүй, гадаадад очиод буудлынхаа мөнгөгүй, хоолны мөнгөгүй хэвтэж байгаа тамирчид зөндөө байдаг шүү дээ. Яг тийм тамирчид тэгэл их л харамсмаар байдаг шүү дээ. Тэгэл үнэхээр дийлггүй болол тэр чинь тэр олон жилийнхаа хөдөлмөрийг тэр чигт нь ингээл хайж байгаа байлгүй дээ. Бүх ингээл ирэх, бүх дарамж ахаал, бүр хэцүү амьдралын хэцүү бүх ногцоонууд түрээд ирсэн би давцсан гэж бодож байгаа. Яг байхал байхал даа. Гэтэ би давх аргаа олцсон. Тийм бол тэр ямар юу ч ирсэн одоо намайг зөксөж чадахгүй л гэж. Спорт гэдэг зүйл тийм хүчтэй нь бас зоригтой, зоригтой, золиослж чаддаг амжилт гаргадаг юм шүү.